Улаанны ус мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Бүх нийтийн их цэвэрлэгээ зохион байгуулна. Улс аймгийн цагдаагийн газарт 9-р сарын 16-наас 9-р сарын 22-ны хооронд гэмтгэрэг зөрчлийн шинжтэй 42 гомдол бүртгэгдсэн байна. 2019 он гарснаар Илгүүтэн Монгол хөтөлбөрт улаан сумын 886 иргэн хамрагджээ. Тоочи анхан шатны мэдлэг олгох сургалтыг амжилттай зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Иргэдэд ая тухтад ажиллаж амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор улаан сумын засаг даргын захирамжаар бүх нийтийн их цэвэрлэгээг зохион байгуулна. Энэ сарын 27-ны өдөр аймгийн төвийн хэмжээнд бүх нийтийн цэвэрлэгээ зохион байгуулж, хог хаягдлаа ачиж зайлуулах тухай захирамжийг улаан сумын засаг дарга хүргэж ав. 9-р сарын 24-нд гаргалаа. Их цэвэрлэгээнд төрийн болон төрийн бус байгууллагууд, аж ахуй нэгжүүд, худалдаа үйлчлэгийн цэг салбарууд 9-р сарын 27-ны өдрийн 14 цагаас баг айл өрхөд гудамж хороолол нийтийн орон сууцны оршин суугчид 2019 оны 9-р сарын 28-29-ны 11 цагаас хүнс барааны захууд 2019 оны 9-р сарын 30-ны 10 цагаас гадна орчиндөө их цэвэрлэгээ хийж хог хаягдлаа ачиж зайлуулах юм. Нийт эзэмшлийн гудамж зам талбайн цэвэрлсэн хог хаягдлыг нэгдсэн журмаар улаан төгчл дэвшлэгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар ачиж тээвэрлэн төвлөрсөн хогийн зэгт буулгана төрж отвалдах ажлыг хийж гүйцэтгэх юм байна. За энэ өдрийн мэнд хүргэе. Бүх нийтийн их цэвэрлэгээ зохион байгуулах тухай засаг даргын 301 тот захирамж гарсан байгаа. Энэ захирамжийн хүрээнд улаан сумын хэмжээнд байгаа аж ахуй нэгж айл өрхөд бол гадны орчныхаа 50 м хүртэл зай хэмжээнд байгаа хог хаягдлыг цэвэрлэх шарилжийг зулгаж түүх тийм ажил зохион байгуулнаа. Тэгээд энэ цэвэрлэгээнд 5 дахь өдөр болохоор аж ахуй нэгжүүд хагасаа бүтэнсэн болохоор 28-29-нд болохоор айл өрхөд 30-нд болохоор зах амарч байгаа учраас захын цэвэрлэгээ хийнэ. Тэгээд энэ цэвэрлэгээнд одоо айл өрх аж ахуй нэгжүүд бол идэвхтэй оролцоороо гэж болж байна. Бүх нийтийн цэвэрлэгээний явц гүйцэтгэлд хяналт тавьж бүртгэл хийн, цэвэрлэгээнд оролцоогүй албан газар аж ахуй нэгж үйлчлэгээний цэг салбаруудыг зөрчлийн тухай хуулиар тургуулийн арга хэмжээ авах тул иргэд албан хаагчдыг хог хаягдал цэвэрлэх бэлтгэлээ сайтар хангаж их цэвэрлэгээнд идэвхтэй оролцохыг улаан сумын засаг даргын тамгын газраас уриаллаа. Дараагийн мэдээ, аймгийн цагдаагийн газарт 9-р сарын 16-наас 9-р сарын 22-ны хооронд нийт 42 гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл ирснээс гэмт хэргийн шинжтэй 10, захиргааны зөрчлийн шинжтэй 32 хэрэг бүртгэгдсэн байна. Аймгийн цагдаагийн газарт 2019 оны 9-р сарын 16-наас 9-р сарын 22-ны хооронд иргэн аж ахуй нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 42 гомдол мэдээлэл ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногтой харьцуулахад гомдол мэдээлэл 2 нэгжээр буюу 4.5% буурсан үзүүлэлттэй байгаа юм. 7 хоногийн хугацаанд гэмт хэргийн шинжтэй 10, захиргааны зөрчлийн шинжтэй 32 гомдол мэдээлэл бүртгэгджээ. За улс аймаг цагдаагийн газарт өнгөрөх 7 хоногт нийт иргэд байгууллага аж ахуй нэгжээс 42 гомдол мэдээлэл хүлээн авч шалгасан. За үүнээс өмнөх 7 хоногоос 2 нэгжээр буюу одоо 4.5% одоо гомдол мэдээллийн тоо буурсан эерэг үзүүлэлттэй байна. За үүний гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 21 бүртгэгдсэний энэ 11 өнгөрөх 7 хоногтой харьцуулах юм бол 11 нэгжээр буюу 52.3% одоо буурсан ийм үзүүлэлттэй байна. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг дурдах юм бол хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг өнгөрөх 7 хоногт 6 бүртгэгдсэн бол энэ 7 хоногт 3 бүртгэгдээд 3 нэгжээр одоо буурсан үзүүлэлттэй байна. За малын улгаа ижил төвшөнд 4 бүртгэгдсэн байна. За хүчинд гэмт хэрэг ижил төвшөнд 1 бүртгэгдсэн байна. За авилга албан тушаалын эсрэг гэмт хэрэг 9 нэгжээр буурсан 100% буурсан ийм үзүүлэлттэй байна. За хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг 2 нэгжээр өссөн үзүүлэлттэй байна. За тэгвэл зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл нийт 32 бүртгэгдснээс энэ өнгөрөх 7 хоногт харьцуулах юм бол 1 нэгжээр буурсан ийм эерэг үзүүлэлттэй байна. За энэ зөрчлийн хэргийг одоо шинжтэй гомдол мэдээллийг задлаад үзэх юм бол гэр бүлийн хүчирхэл үйлдэх 6 бүртгэгдэж өнгөрсөн 7 хоногт харьцуулахад 4 нэгжээр өссөн. За олон нийтийн амгалан тайван байдал алдагдуулах одоо гомдол мэдээлэл маань өнгөрөх 7 хоногт 5 бүртгэгдсэн бол энэ 7 хоногт 2 гээд одоо 3 нэгжээр буурсан ийм үзүүлэлттэй байна. За хоригдсан цэгт архи согтуурлах ундааны зүйл хэрэгэлсэн гэсэн гомдол мэдээлэл өнгөрөх 7 хоногт 2 бүртгэгдсэн бол
энэ 7 хоногт тав бүртгэж 3-1-ээр өссөн ийм одоо үзүүлэлттэй байгаа юм байна. За гэмт хэргийн захиргааны зуршил гарсан одоо газар нутгийг сумдаар нь авч үзэх юм бол сагил суманд 2, өндөр хангаа суманд 3, за үлгий суманд 1, наран булаг суманд 2, давс суманд 1, малчин суманд 3, цагаархан суманд 1 гэсэн ийм одоо сумдуудад одоо гэмт хэргийн зуршил үйлдэгдсэн ийм одоо үзүүлэлттэй байна. За эндээс ерөнхийдөө одоо иргэд байгууллагуудад иргэдэд анхааруулж эхлэхэд өнгөрөх 7 хоногт гудамж талбайд бие авч явах чадваргүйгээр одоо архитан согтурсан, хоригдсан цэгт гудамж талбайд архитан согтурсан, архи согтуурлахын дааны зүйл хэрэгэлсэн гэсэн ийм одоо зуршлоор одоо хүмүүс нэлээдгүй эрүүлжүүлэгдсэн. Одоо энэ гомдол мэдээлэл мэн ч гэсэн өссөн ийм хандлагатай байгаа. Тэгэхээр энэ дээр одоо иргэд байгууллагууд маань бас мөн одоо иргэдүүд маань маш сайн анхаарах. За мөн одоо малын улгаан гэмт хэрэг одоо ижил төвшөнд байна. За энэнд малын улгаан намар болж байгаа нүүдэл судал эхэлж байгаатай холбоотойгоор ерөнхийдөө одоо малаа одоо хариулахтай байлгах, эзэнтэй байлгахад энэ тал дээр бас анхаарах нь бас зүйтэй гэдэг зүйлийг харагдаж байна. За мөн одоо архитан согтуурч одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх энэ зөрчил маань 4-1-ээр өссөн юм байгаа. Тэгэхээр энэ гэр бүлийн хүрээндх одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдээд байгаа энэ иргэд маань бас хуулийн хүрээнд одоо тийм ээ зөв боловсон байж одоо гэр бүлийнхаа гишүүдийг одоо амгалан тайван байлгаж одоо гэр бүлийн хүрээнд хүчирхийлэл үйлдэхгүй байх, за архитан согтурахгүй байх гэдэг зүйл дээрээ бас анхаарах нь зүйтэй гэдэг зүйл эндээс харагдаж байна. Гарсан хэрэг зөрчлийг нутаг дэвсгэрээр нь авч үзвэл сагил суманд 2, малчин суманд 3, үлгий суманд 1, өндөр хангас суманд 3, наран булаг суманд 2, давс суманд 1, цагаан архан суманд 1, улаан суманд 29 гомдол мэдээлэл ирсэн байна. Өнгөрсөн 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 18 гомдолд эрүүгийн хэрэг үүсгэж татгалзах саналтай 10 гомдол мэдээллийг прокурорын хяналтанд хөргүүлсэн байна. Зөрчлийн шинжтэй 6 гомдол мэдээлэл зөрчлийн хэрэг нээж захиргааны зөрчлийн 12 гомдлыг зөрчлийн шинжгүй үндэслэлээр хааж 21 зөрчилд 1 сая 175 мянган төгрөгөөр торгож 3 жолоочийн тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг нь хассан байна. Мөн архитан согтуурч захиргааны зөрчил гаргасан 21 хүнийг саатуулсан нь өмнөх 7 хоногоос 14-1-ээр өөрснөө зүйлтэй байна. Иргэн хуулийн этгээдийн өмчлөлд байгаа галт зэвсгийн тоолгыг 2019 оны 9-р сарын 20-ны өдрөөс эхлэн 11-р сарын 4-ний өдрийн хүртэлх хугацаанд галт зэвсгийг бүртгэх, гэрчлэгээжүүлэх ажлыг улсын хэмжээнд зохион байгуулж эхэллээ. Иймд иргэд олон нийт та бүхэн галт зэвсгийн тоолгод идэвхтэй хамрагдаж, эзэмшил өмчлөлд байгаа галт зэвсэгтэй адилтгах хэрэгслээ. Харьяа нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагад заасан хугацаанд бүртгүүлж хуулиар олгогдсон үүргээ биелүүлэхийг уриалж байна. Өмнөх 3 жилийн тоолгын дүнг Монгол Улсын хэмжээнд авч үзвэл 2016 онд нийт галт зэвсэг эзэмшигчдийн 70.6%, 2017 онд 78.1%, 2018 онд 94.7%-тай дүгнэгдэж жилээс жилд өссөн үзүүлэлтэй байгаа нь иргэн таны үүрэг оролцоо чухал гэдгийг харуулж байна. Хэрв заагдсан хугацаанд галт зэвсгээ бүртгэлд хамруулаагүй тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага тооцохыг анхаарна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос зохион байгуулдаг жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн форум 2019 2 дахь жилдээ тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн оролцоо сэдвийн хүрээнд энэ сарын 26-нд зохион байгуулах гэж байна. 2018 оны 6 дугаар сарын 4-ний өдөр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн нэгдсэн форум 2018 оны анх удаа зохион байгуулж түүний үр дүнд жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих тухай хуулийг шинжилсэн найруулгад баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн саналуудлыг тусгуулж чадсан нь мөн хүнс хөт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгох зээл нь ил тод зорилтод бүлэгтээ хүрч эхэлсэн нь баялаг бүтээгчдийг дэмжих холбоо сүүлийн 4 жилд идэвхтэй ажилласны үр дүн юм. Ингэснээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас нэн хөнгөлөлтөд урт хугацаатай төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагаа анх удаа хэвлэл мэдээллийн хэрэгслэр ил тод олон нийтийн хяналтад дор болдог боллоо. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулга 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр батлагдаж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалсан эрх зүйн орчин сайжирч үндэсний үйлдвэрлэл хөгжих боломж харагдаж эхэллээ. Шинэ хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан шинээр байгуулагдах агентлаг дагалдан гарах журмууд болно. Цаашид баримтлах бодлого хийх ажлын талаар баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс санал авах 2018 онд хийсэн форумын үр дүнг танилцуулах зорилгоор тогтвортой хөгжлийн
асуудлыг хангахад жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн оролцоо сэдвийн хүрээнд жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн форум 2019-д баялаг бүтээгчдийг оролцохыг урьж байна. Онцгой байдлын байгууллагаас улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа автоүйчлэгээний барилга байгууламжид гамшигаас хамгаалах болно. Галт төмрийн улсын хяналтыг хэрэгжүүлэх төлөвлөгөөт болон гүйцэтгэлийн хяналт шалгалтыг зохион байгууллаа. Хяналт шалгалтанд нийт 683 барилга байгууламж хамрагдсанаас галт төмөр гарч болзошгүй 2483 зөрчил дутагдлыг илрүүлсэн байна. Илэрсэн зөрчил дутагдлаас хяналт шалгалт хийх явцад 769 зөрчлийг арилгуулж, бусад зөрчлүүдийг арилгуулахаар галт төмрийн улсын хяналтын байцаагчийн заавал биелүүлэх албан шаардлага, мэдээлэл танилцуулгыг байгуулгын эрх бүхий албан тушаалтанд хөргүүлж биелэлтэнд хяналт тавина ажиллалаа. Хяналт шалгалтын явцад барилга байгууламжийн гал унтраах автомат төхөөрөмж, тохиолдлын хэрэгсэл, норм дүрмийн заалтыг зорчиж, объектэд галын тохиолдлын систем суурилуулсан боловч ашиглалтын явцад мэргэжлийн байгууллагаар шалгуулж засвар үйлчлэгээ хийгээгүй, акт дүгнэлт гаргуулаагүй, барилгын нөөц гарц болон зам гарцсан дээр эд зүйл байрлуулсан, агааржуулалт утаа зайлуулах системийн ашиглалтын хэвийн байдлыг хангаж ажиллаагүй, мөн байгууламжийн цахилгааны монтаж шаардлага хангаагүй, зам гарцын чиглэл заасны анхааруулах тэмдэглэгээ илт харагдах үс газар байрлуулаагүй, барилга байгууламжийн давхар тус бүрт эд хөрөнгийг нүүлгэн шилжүүлэх аврах үйл ажиллагаа явуулах авралтын зам гарцын схем зургийг хийж байрлуулаагүй зэрэг зөрчлүүд нийтлэг илэрчээ. Сүүлийн 10 жилд тээврийн хэрэгслийн тоо 4 дахин нэмэгджээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 970 мянган тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байна. Тээврийн хэрэгслийн тоо нэмэгдэхийн хэрээр зам тээврийн осол зөрчил нэмэгдсээр байгаа юм. Сүүлийн 3 жилд зам тээврийн 4500 гаруй хэрэг бүртгэгдэж 1500 гаруй хүн амнасаа алдсан байна. Тэдний 150 хүүхэд байгаа юм. Тээврийн цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хурандаа бүх бат, цагдаагийн ерхий газар, тээврийн цагдаагийн газар, нийслэлийн засаг даргын тамгын газар, оюу толгой компани хамтран дураараа биш дөрмээрээ аян өрнүүлж эхлэв. Тус аян зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх авто замын хөдөлгөөнд оролцогчдын сахилга хариуцлагыг дээшлүүлэх хөдөлгөөнд оролцогчдын хандлагыг өөрчлөх соёлыг төлөвшүүлэхэд чиглэж байгаа талаар хэллээ. Бүгд найрамдах өмнөд Судан улсад явагдаж буй нэгдсэн улсын байгууллагын мандаттай энхийг сахиулах ажиллагааны 9-р ээлжинд үүрэг гүйцэтгэх албан актыг өдөх ажиллагаа өчигдөр боллоо. Энэ үеэр онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга хурандаа ган зөрөг онцгой байдлын албаны албан хаагчид нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд 2012 оноос эхлэн тасралтгүй оролцож 280 гаруй албан хаагч дэлхийн энх тайвныг батлан хамгаалахад хүчин зүтгэж онцгой байдлын албан төдийгүй Монгол улсын нэр хүндийг олон улсад өндөр дөргөн үүргээ нэр төртөөгөр биелүүлж байгаад баяртай байна. 1 жилийн хугацаанд та бүхэн гэр бүл өр хүүхдээсээ хол цэрэг байлдааны талбарт очиж ажиллана. Бие биедрийн болоод сэтгэл санааны өндөр бэлтгэлтэй байх ёстой. Та бүхнээр онцгой байдлын албаных нь бахархаж байгаа хэмээн бие бүрэлдэхүүнд амжилт хүслээ. Мөн тэрээр онцгой байдлын албаны тугийг 9-р ээлжийн бие бүрэлдэхүүнийг авлаж яваа онцгой байдлын газрын харьяа үндэсний аврах бригадын мэргэжилтэн Ахмад Батсүхэд гардуулна гэсэн юм. Нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай энхийг сахиулах ажиллагааны 9-р ээлжинд онцгой байдлын албаны 20 албан хаагч үүрэг гүйцэтгэхээр болжээ. Дараагийн мэдээ Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлалыг хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газрын 2017 оны 112 дугаар тогтоолоор баталсан элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрт он гарснаар улаан өмсмийн хэмжээнд 886 иргэн хамрагджээ. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн гол зорилтуудын нэг бол элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр юм. Энэ хөтөлбөрийн хүн амын дундах элэгний вирусын халдварын тархалтыг хязгаарлан, гепатитын С вирусын халдварын шин тохиолдлыг таслан зогсоож, элэгний архаг өрөвсөл, хатууруулах, хорт хавдрын шалтгаанд нас баралтыг бууруулах зорилготой тус хөтөлбөр 2017 онд эхэлсэн бөгөөд 2020 он хүртэл үргэлжлэж 15-аас дээш насны бүх хүнд элэгний ВЦ вирусын халдварыг илрүүлэх арга хэмжээг зохион байгуулж байгаа юм. 2017 онд ВЦ вирусын халдвартай байх өндөр эрсдэлтэй бүлэг буюу 40-оос 65 насны иргэдийг шинжилгээ онцлогоо эмчилгээнд хамруулахыг зорж ажилласан бол 2018 онд элэг бүтэн Монгол хөтөлбөрийн 2 дугаар шатны зорилтыг хэрэгжүүлж 15-аас дээш насны даатгуулагчдыг элэгний ВЦ вирусын тархалтыг зогсоох шинжилгээнд хамруулах зорилт тавьсан юм. Улаан өмсмийн 4 өрхийн эрүүл мэндийн төв дээр он гарснаар
886 иргэн элэгний ВЦ вирусын шинжилгээнд хамрагдсан байна. За Монгол Улсын засгийн газрын 2017 оны 112 дугаар тогтоолоор батлагдсан элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр нь оронд аяар хэрэгжиж байгаа. За энэ манай Улаангом сумын хэмжээнд бас хэрэгжиж байна. Тэгэхээр 2017 онд 40-с 65 нас, 2018 онд 15-аас 39 насны хүмүүсийг одоо элэгний ВЦ вирусын халдвар тархалтыг одоо зогсоох зорилгоор хүмүүсийг вирусын эсрэг шинжилгээнд хамруулж байгаа. За 2018-19 оны байдлын одоо хамрагдсан хүмүүсийн мэдээллийг хүргэе гэж бодож байна. За тэгэхээр энэ дээр би өрхийн эрүүл мэндийн төв дээр оролцсон байгаа. За 2018 онд мөн хүчрэлт өрхийн эрүүл мэндийн төв маань зорилттой насны хамрагдвал зохих 3097 иргэнээс энэс маань даатгал төлсөн 2282 хүнээс 1477 буюу одоо 65% хамрагдaltaй байсан 2018 онд. За 2019 онд маань мөнхчрэлт өрхийн эрүүл мэндийн төв дээр нийт зорилттой бүлгийн 185 хүн одоо БЦ вирусын шинжилгээнд хамрагдсан. За дуун цагаан өрхийн эрүүл мэндийн төв дээр 2018 онд 15-аас 39 насны 1680 хүн хамрагдахаас 1334 хүн хамруулж 80% хамрагдaltaй. За 40-с 65 насны 300 хүн одоо хамруулахаас 201 хүн хамруулж 67% хамрагдaltaй байгаа. За 2019 онд нийт дуун цагаан өрхийн эрүүл мэндийн төв 288 хүн хамруулад ингээд дуун цагаан өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд ингээд БЦ вирус ерөнхийдөө дуусгалтаа орсон. За Бат өрчгөө өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд 2018 онд нийт 15-аас 39 насны 2044 хүн хамруулахаас 1010 хүнийг хамруулж хамрагдaltaй нь 50% та 40-с 65 насны 311 хүн хамруулахаас 191 хүн хамруулж хамрагдaltaй нь 61.4% та 18 онд байсан бол 19 онд Бат өрчгөө өрхийн эрүүл мэндийн төв дээр нийт 276 хүнийг БЦ вирусын шинжилгээнд хамруулсан. За элбэг өгөөж өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд зорилттой насны хамрагдвал зохих 1698 хүнээс 1025 хүнийг хамруулад хамрагдaltaй нь 62.9% та 2019 онд нийт 137 хүн вирусын эсрэг шинжилгээнд хамруулсан ийм юутай ажиллаж байна. За тэгэхээр бид нар энэ жилийн хувьд болохоор элэгний БЦ вирусын илрүүлэх шинжилгээг одоо 15-аас 39 насны хүмүүсээ одоо 80%-аас одоо дээш хувьтай хамруулна гэсэн одоо төлөвлөгөө тавиад ажиллаж байгаа. Бид нар ерөнхийдөө БЦ вирусын шинжилгээг өдөр тутам одоо өрхтөр ирж байгаа хүмүүсийг эрүүл мэндийн даатгалаар нь шалгаад даатгалд хамрагдсан хүмүүс одоо толгой дараалаад БЦ вирусын шинжилгээ авч байгаа. Мөн эрүүл гарсан хүмүүсээ мөн вакцинжуулах үйл ажиллагааг ч гэсэн өрхтөрөө одоо ингээд зохион байгуулад явж байгаа. За тэгээд ингээд хамрагдалт маань зарим нэг өрхийн эрүүл мэндийн төвүүдийн хувьд ерөнхийдөө ингээд 50% та 60% яваад байгаа шүү дээ. Энэ маань ерөнхийдөө хүмүүсийн нөгөө эрүүл мэндийн даатгал одоо нөгөө төлөөгүй асуудлаас болоод ингээд яг хүн өөрөө ингээд 40-с 65 насыг болохоор аймгийн иргэдийн төлөөлөгчдөө санхүүжүүлэх хүн ерөөс даатгалаа төлөөг байсан ч бид нар авч байгаа. Тэгээ 65-аас дээш насуулаар нь 15-аас 39 наснд л хамгийн гол нэг даатгалаа төлсөн байх хэрэгтэй гэдэг шаардлагыг одоо ингээд цаанаасаа тавиад эрүүл мэндийн даатгалын сангаас ингээд авахаар маань энэ ерөнхийдөө эдэр насныхан буюу 15-аас 39 насны хүмүүсийн хамрагдалтыг жоохон сул байгаа. Тэгэхээр бид нар бас одоо ингээд аслагдсан хөдөөгийн баг болох 28 нэгдүгээр багуудтай эрүүл мэндийн одоо нийгмийн даатгалын тасгийн эрүүл мэндийн даатгалын газартаа хамтраад одоо хүмүүсээ эрүүл мэндийн даатгалд нь хамруулах үйл ажиллагааг одоо зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байгаа. Тэгээд ингээд даатгалтаа хамруулад мөн давхар БЦ вирусынхаа шинжилгээг ингээд аваад яваад ямар ч ийсэн 2018 оны 19 оны 12 сар гэхэд бол ерөнхийдөө 80% та хүргээд ингээд хүмүүсээ ингээд хамруулна гэсэн төлөвлөгөөтэй л ажиллаад явж байна да. 2019 он гарснаар элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн хүрээнд мөн хүчрэлт өрхийн эрүүл мэндийн төвд 185 нэргэн, дунд цагаан өрхийн эрүүл мэндийн төвд 288 иргэн, Бат өрчгөө өрхийн эрүүл мэндийн төвдээр 276 иргэн, элбэг өгөөж өрхийн эрүүл мэндийн төвдээр 137 иргэн хамрагдсан байна. Зарим өрхийн эмнэлгүүдэд хамрагдaltaй сул байгаатай холбоотойгоор Улаангом сумын засаг даргын тамгын газрын эрүүл мэндийн асуудал хариуцсан мэрэгжилт нь нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгалын сантай хамтран иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамруулах үйл ажиллагааг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. 2019 оны 12 дугаар сар гэхэд элэгний ВЦ вирусын шинжилгээнд Улаангом сумын хамрагдвал зохих хүмүүсийг 80% хүргэж хамруулах зорилт тавин ажиллаж байна. Дараагийн мэдээ Монголын тоогчдын холбооны Ус аймаг дахь салбар зөвлөл хөтөлбөр халамжуулалтын газар Улаангом политехник коллеж хамтран хөтөлбөр халамжуулалтын газарт ажил хайгчаар бүртгэлтэй 20 иргэнд тоогчийн анхан шатны мэдлэг олгох сургалтыг амжилттай зохион байгууллаа.
Монголын тоогоочдын холбооны Увс аймаг дэх салбар зөвлөл аймгийн хөтөлбөр халамжуулалтын газартай хамтран 14 хоногийн тоогоочийн сургалтыг зохион байгууллаа. Тус сургалтын хөтөлбөр халамжуулалтын газрын хөтөлмөрт бэлтгэх төсөл хөтөлбөрийн хүрээнд явагдсан юм а. За Увс аймгийн хөтөлбөр халамжуулалтын газраас одоо мэргэжил болох сургалт тоогоочийн ажлын байр, мөн мужааны ажлын байр, гутлын ажлын байр, гагнуурчны ажлын байранд одоо мэргэжилтэй болох зорилгоор 4 төрлийн сургалт эхэлсэн байна. Өнөөдрийн байдлаар бол тоогоочийн сургалт маань 20 хүн суугаад 20 тоогооч мэргэжилтэй болоод одоо төгсөж байна. Ингэснээрээ бол тоогооч болсон одоо энэ залуучууд маань одоо аж ахуйн нэгж байгууллагад зүйчлэл нь орох боломжтой болж байна. 20 хүн одоо мэргэжлийн тоогооч болсон гэсэн үг. Тэр ямар төсөл хөтөлбөр вэ? Энэ бол нөгөө хөдөлмөрт бэлтгэх төсөл хөтөлбөрийн хүрээнд явагдаж байна. Энэхүү сургалтаар 1-2 дугаар хоол, талх нарийн бов, амтад хоол, олон орны хоол гэсэн 20 гаруй төрлийн хоол зуушийг Улаангон политехник коллежийн нийтийн хоолны технологийн багш зааж сургасан байна. Тус сургалтанд хамрагдаснаар суралцагчид ажил хөдөлмөр эрхлэх, ажлын байраар хангагдах, цаашлаад тоогоочоор ажиллах анхан шатны боломжийг бүрдэж байгаа юм. Мөн ур чадвараа ахиулан зэрэг авах боломжоор хангагдсан ач холбогдолтой сургалт боллоо. За энэ Монголын тоогоочдын холбооны Увс аймаг дэх салбар зөвлөл хөтөлбөр халамжуулалтын газартай хамтран тоогоочийн анхан шатны сургалтыг 20 хүнийг хамруулан явууллаа. За сургалт маань хөтөлбөрийнхаа дагуу явагдаж ажил хөдөлмөр одоо эрхлээгүй ажил одоо идэвхтэй хайж байгаа ийм 20 сурвалжчдыг хамруулсан юм сургалт явагдсан. За тоогоочийн мэргэжил маань одоо бол ер нь эрэлттэй одоо ер нь тоогооч аавна гэсэн ийм эрэлттэй байгаа ийм үндсэн дээр бол тоогоочийн сургалтыг явуулж байгаа. За энэ сургалтаар бол анхан шатны мэдлэг олгох сургалт. Энэ сургалтанд бол яг өдөрдмжийнхаа дагуу хөтөлбөрийнхаа дагуу сургалтыг бол бүрэн явуулсан. За сургалт маань салаад зууш, 1-р хоол, 2-р хоол, амтд хоол, аман орон орны хоол, талх нарийн бав гэсэн ийм төрлүүдийн одоо чадамжийг суралцагч маань эзэмшсэн. За ингээд энэ сургалтыг төгснөр бол энэ нийтийн хоолны газарт бол ажиллах эрх нь бол энэ хүмүүст үүсэж байгаа. Тэгээ сургалтыг бол Улаангон политехник коллежийн одоо нийтийн хоолны болон одоо талх нарийн бавны одоо мэргэжлийн багш нар бол сургалтыг явуулсан. За тэгээд энэ сургалтын хүрээнд бол энэ чадамжийг бол суралцагчд маань одоо бүрэн эзэмшээд нийтийн хоолны салбарт одоо ингээд ажиллах одоо анхны одоо алхам нь одоо бүрдэж байгаа. Ингээд цаашдаа бол энэ суралцагчд маань энэ анхан шатны сургалт эзэмшээд дараа нь одоо мэргэжлээ ахиулах, мөн зэрэг авах ийм сургалтуудад хамрагдаад ингээд энэ нийтийн хоолны салбарт ажиллах бол бүрэн эрх нь үүсэж байгаа. За энэ сургалтын хүрээнд бол хөтөлбөрт зааснаас гадна бид нар бас одоо ингээд яг зах зээлд бол эрэлт хэрэгцээтэй байгаа орон орны хоол, мөн одоо пицца хийх, дахиад загсаар хийх, мөн одоо амтд хоол гих мэт ийм хоолуудыг бол бас бид нар нэмэлт болгон зааж сургасан байгаа. Ер нь болохоор манайх бол хөтөлбөр халамжийн хэлцээ зохион байгуулж байгаа аймгийн тоогоочдын салбар зөвлөлөөс зохион байгуулсан тоогоочдын 14 хоногийн сургалт зохион байгуулсан байгаа. Энэ сургалтаар 15 хүүхэд суралцж төгссөн байгаа. Энэ хугацаанд бол хүүхдүүд маань маш идэвхтэй оролцлоо орон орны хоолууд гэсэн тэгээ үндсэн хоолуудыг хийсэн байж байгаа. Тэгээ шүлтэй хоол, зуйс салаад гэсэн төрлүүд дээр. Ер нь бол энэ сүүлийн үед арай илүү их зөөхөлж байгаа нөгөө орон орны хоолуудыг хүмүүс их маш сайн хийж сурж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хоолуудыг хийснээр яг хөөр ер нь нийтийн хоолны газарт бол гараад хийж чадна гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол нийтийн хоолны салбарт бол ажиллах юм бол манай хүүхдүүд 14 хоногийн сургалт зуусан ч байна. 1 жил байна, 1.5 3 жилээр суусан хүүхдүүд маань маш их юутай шүү дээ, боломжтой шүү дээ. Яг гараад ажиллах. Энэ дээр жоохон дутагдаад байгаа юм юу вэ нөхөр аж ахуйн нэгжүүд маань цалингаас хүний сэтгэл төрсөн өгч чаддгүй. Энэ дээрээс болоод нөгөө ажиллах хүчин маш хомстоод ихэнх нь төгсөж гараад одоо нөгөө хот руу тийм ээ оюутлага тавталгаа гэдэг цалин өндөртэй газар руу яваад өгдөг байхгүй юу. Энэ дээрээ л жоохон тийм манай аж ахуйн нэгжүүд жоохон хүмүүсээ алдаад идэх талтай. Би 14 хоногийн сургалтын сууж маш их сурч бүтээж авлаа. Энэ мэргэжлээрээ бас ажиллах бас сонирхолтой байна. 4 төрлийн хоол хийж сурсан. Нэрлүүл одоо шүлтэй хоол, будаатай хуур, уляаш гэх мэт одоо хоолууд. Нарийн буу, бул талх, торт. Биднэрт бас одоо ингээд энэ халамжийн төвөөс 14 хоногийн сургалт явуулж байгаа. Бас халамжийн төвийн гэлтсийн одоо бүх хүмүүс бас сурсан мэдсэндээ бас баяртай байна. Бас бүх юмыг сурч авлаа. Аймгийн хөтөлбөр халамжуулалтын газарт ажил хаагчаар бүртгэлтэй иргэдэд тоогооч мужаан гутал гагнуурчны мэргэжлийн чиг баримжаа олгох сургалтыг жил бүр зохион байгуулдаг.